Яг хонь тоолын хөвөө гэж энэ дээр хандлага чинь дүүрэн айлт амралтын гэрүүд юм баяр. Ийм байгаагүйндээ 5 жилийн өмнөд байх зайг болтлоо аялал жуулчлал хөгжсөн байна хөрх. Биш Баян-Өлгийн уул ёстой аялал жуулчлалын газар болсон. Нийл бүрэг гадаадад аягүй хүчтэй байна. Тэгээ аягүй хямдхан, гэхдээ гадаадуудад үнэтэй байдаг хаа. Монголчуудад бол Баян-Өлгий дээрээс машин үлдээгээд пурга авахад нэг хүний 120 мянга хямдхан байгаа зү. Тэгээ буцаад Баян-Өлгийд хүрэж ирж өгнө. Авчирч өгнө. Гадаадуудад арай жоохон үнэтэй хэрэгтэй. Тэр гадаад жуулчид аягүй их хэсэг.